Сайхна чи хумсаа бодц юм уу? Лаач гэстэ. Чи нэртэйгэр банзал тэрхээ оглоод үсгээтэй хол хумсаа яач? Хөөе, тэр чи анх эрчүүд өөрсөндөө зориул зохион бүтээчээ. Та нарын сүйл булгаалцсан болохоос. Чи битээ хоньны алдаад агараа. Эртэрүүд язгууртан эрчүүд зэрэг зэндаага илэрхийлэхийн тулд өөрсдөө үсгээтэй хотл тэрхээ банзал парик зэргийг зохион бүтээсэн ажи. Нүүр буутыгаас эрчүүд зохион бүтээсэн гэж. Yes. Ер нь эрэгтэйчүүд эмэгтэйчүүд хамраас илүү гоо сайхны мэдрэмжтэй шүү дээ. Хамгийн шилдэг загвар зохион бүтээгч тийм байна. Дандаа эрэгтэй хүмүүс. Хамгийн шилдэг мейкап артистууд тийм байна. Дандаа эрэгтэй хүмүүс. Феминист онуудыг хэн зохиод гэж бодож байна? Ирэх хүстэй хүмүүс. Мар харахгүй өнө. Сэр охин минь ёо. Босоо тэр хүлэгмийн өөй. Хин цаа нүүр гоо хаалц үзчихий. Хаалцгнуул хаалцгны. Хаалцгны өөй. Лааж штэ. Шүү. Чиний хос лааж штэ. Чи хаана гэж бодосорсон юм? Эгэ косметикс. Би ч гэсэн зохиож өгшөө. Манай Эгэ косметикс Монгол орны цаг уур таарсан бүтээгдэхүүнээ Солонгос улсад үйлдвэрлэж хэрэглэгчдэд өргөдгийг мэдхүү. Түл манай Эгэ косметикс нүүрний арс арчилгаа, биений арс арчилгаа, үс арчилгаа, хүүхдийн бүтээгдэхүүн, нүур бодлын бүтээгдэхүүн, багс хэрэгсэл бүх юм байдгийг чи мэдх юм уу? Тэгвэл чи өргөжөөд 10 сар дуртай болсныг мэдх юм уу? Алнаа ч юм уу. Төрөний болсон явдал дуучлаарай. За зүгээрээ. Тэгтээ л эрэгтэйчүүд илүү. Эмэгтэйчүүд илүү. Эрэгтэйчүүд хамаагүй л ошин шогийн мэдрэмжтэй шүү дээ. Та нар өөртөө өнгойч ирч чаддгүй шүү дээ. Хүн дагаж энийхээс өөр юу мэддий? За октоо энэ бичлэгний коммент хэсэгт хэр ошин мэдрэмжтэйг энэ мө бандарт хараалаад өгзөө. Болсон явдал өнгой юу ч гэж болно шүү дээ. Лаагаад өг октоо.